Нэвтрүүлгийн ерөнхий ивэнтэд хэрэгч UFC Group ёо чатар. Уузагч та бүхэн амралтын өдөр аяд тутаа сайхан өнгөрүүлж байна уу? Таны эрүүл мэндэд боловсрол мэдээ мэдээллийг олох зорилготойгоор ажилладаг эрүүл амьдрал нэвтрүүлгийн хамт олны шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Энэ удаадаа анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн нийгмийн эрүүл мэндийн сургууль дээр хүрэлцээрээд агаарын бохирдлын талаар дараагийн мэдээллүүдийг хүргэхээр ирсэн байна. За өнөөдөр миний урилгаар анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн нийгмийн эрүүл мэндийн сургуулийн орчны эрүүл мэндийн тэнхимийн багш анагаах ухааны доктор Инх Чаргал, за мөн миний урилгаар анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн анагаахын сургуулийн их эмэгтэйчүүдийн тэнхимийн багш анагаах ухааны доктор Жаргал Сайхан, Канадын Саймон Фрейзерийн их сургуулийн багш замун доктор Райан Алнар манай нэвтрүүлэгт өнөөдөр өргөдөн оролцоод байгаа юм аа. Тэгэхээр тус тусдаа манай багш нар маань бас өөр өөрийн чиглэлээр энэ судалгааны ажлуудыг хийсэн байгаа учраас за Инх Чаргал багшаас эхлэе гэж бодож байна. Таны хувьд ямар судалгаа шинжилгээ хийсэн байгаа вэ? За тэгэхээр